Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 101-р зүйлийн 101-ийн 1, 102-р зүйлийн 102-ын 1 дэх хэсэг, Монгол Улсын үндсэн хуулийг зөрчсөн эсэх маргааныг хянан шийдвэрлэсэн тухай Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн 2025 оны 12 дугаар дүгнэлтийг 2026 оны 1-р сарын 26-ны өдөр Улсын их хурлд ирүүлсэнийг төрийн байгуулалтын байнгын ороо Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 84-р зүйл заасны журмын дагуу 26 оны 3 дугаар сарын 18-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Байнгын орооны хуралдаанд Монгол Улсын их хурлын итгэмжлэн төлөөлөгч миний бие үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтийн талаар товч танилцуулсан болно. Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 101-р зүйлийн 101 дэх хэсэгт уг асуудлыг 7 хоногийн дараа хэлэлцэж эхлэн гэсэн нь Монгол Улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2 дахь хэсгийн хууль дэдлэх нь төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн 43 дугаар зүйлийн 1 дахь хэсгийн Улсын их хурл 3 хоногийн дараа хэлэлцэж эхлэн 10 хоногийн дотор шийдвэрлэнэ гэж заасныг Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 102 дугаар зүйлийн 102-ын 1 дахь хэсгийн уг асуудлыг 7 хоногийн дараа хэлэлцэж эхлэн түүнээс хойш гэсэн нь Монгол Улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2 дахь хэсгийн хууль дэдлэх нь төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн 44 дугаар зүйлийн 1 дахь хэсгийн Улсын их хурл 3 хоногийн дараа хэлэлцэж эхлэн 10 хоногийн дотор шийдвэрлэнэ гэж заасантай тус тус нийцээгүй байна гэсэн Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн 2025 оны 12 дугаар дүгнэлтийг Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 84 дугаар зүйлийн 84-ийн 2 дахь хэсэг заалтын дагуу зүйл хэсэг заалт бүрээр санал хураалт явуулахад байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх хүлээн зөвшөөрөх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ, Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн 2025 оны 12 дугаар дүгнэлтийг хэлэлцсэн талаарх төрийн байгуулалтын байнгын орооны санал дүгнэлт